амбай сонь уу? Энэ ч байна. Тэгэхээр нэг үсэл бидний сул дорой байдлыг гүйцэтгэв л дээ. Би тодхон санаж байна. 1993 оны 7 сард туул хорлын иргэдээр ширгэн дээр суугаад Америкас ирсэн Солонгосын англи хэлний багш хүүхдүүд биднэрт брошюр үзүүлээд энэ бол чи, энэ бол бурхан. Уган бурхан хүн хоёр хамт байсан. Харамсалтай бид нар гим нүглийн ангалд тунаад холдсон. Бурхан руу хүрэхин тулд олон зам байдаг. Хүрэх гэж олон зам хичээдэг. Гэтэ хинэн ч альч зам нь хүрдэггүй юм аа гэж зааж исэн. Тэгээ буддизм, магадгүй тэг конфюзизм, заа тэгээд муслим ер өөрөө сайн үйлс хийгээд хичээгээд бурхан руу ойртохгүй ойртдаг. Гэтэ эзээч бурханы өмнө хүрч чаддаггүй гэж. Харин Есүс бол Есүсээр дамжуулан та хүрэх боломжтой гэж заасан. Ингээд тэр үед би Есүсийг хүлээж авсан байдаг. Бурхан чамааг хизээч өрхөхгүй, хизээч хаяхгүй аав гэж хэлсэн. Тэр үед надад найдвар, итгэл орж ирсэн. Ингээд гэртээ ороод тэр бэлгэн төгсөн тэр Библийг би галзуу тэнийг юмшгэл хитэн та уншаад дуусгахгүй юм байсан л. Тэгээ уу би маш их тем цөхөрсөн хүмүүстэй хам залбиралдаг л та. Уйлан, гуун, үнэхээр зовлон дунд алхаж байгаа хүмүүстэй залбирх үед эзний нэг хүслийг би тод санддаг. Тэр хоосон орон цаг Иесус руу замаар дүгтдэг ш, тэр хоосон орон цаг унгахгүй бүгэлдэг зүйл нь нэгүсэл юм байна гэдэг би олж харсан. Тэр хоосон орон зайд тагладаг бүгэлдэг тэр англыг бүгэлдэг зүйл бол эзний нэгүсэл байсан. Эзний нэгүсэлийн ачаар Иесус бидэнд л ирсэн. Тэгэхэр үнэхээр эзний сэнтийн өмнө бид нар очих боломжтой болсон. Эзний сэнтийн өмнө очиод үнэхээр хүнтэй хамт зуучлан залбирах үед амархан байдгүй. Тэр хүмүүс үнэхээр зовлон дотор байдаг. Тэгэхээр заримдаа хүмүүс зарим ишлэгийг говилдгал та маш их говилдаг ишлүүдийн нэг бол 2-р Коринтын 12:9. Тэр надад миний нэг үсэл чамд хангалттай, учир нь мөхс байдал дотор миний хүч бүрэн төгс болно гэж альцсан. Им бид ихэд баяртайгаар мөхс байдлаараа илүү сархна. Ингэн Христийн хүч миний дотор оршихын тулд билээ. Им Христийн төлөө мөхс байдал, доромжлол, гачигдл, хавчлах, хүнд байдал дотор би баяртай байна. Учир нь би эзэн мөхс байна. Тэр үедээ хүчтэй байдаа гэж. Тэгэхээр энд Христийн дотор, үнээр Христийн төлөө мөхс байдал дотор. Христийн төлөө. Тэрс нийгэм дээр мөхс байгаараа Христийн төлөө дурмжилж гачигдаж хавчдаг тухай ярьж байгаа. Тэрс өөрөө буруу юм хийчээд гачигдаж хавчдаг тухай яриаггүй. Энд үнэхээр хүнд байдал дотроо би баяртай байна гэж Иесус Христийн дээр амраа амгалтанд нөхөрлөх, бүрхэх үед, таны нэгүсэл хучих үед үнэхээр Бухны нэгүсэл хангалттай болдог. Яг тэр үед та үнэхээр тэр хоосон орон зоо эцсийн өмнө тэр очих үед нэгүсэл таны бүрхэх үед та үнэхээр зовлон дотор байх үед таны гүцээж бүтэн болгож эзний юм авч чаддаг зүйл бол нэг үсэл. Христийн хүч миний дотор оршихын тулд тийм билээ гэж. Үнэхээр бид нар чадахгүй байна. Бид эзэн дээр өөрөө хүрч чадахгүй байна. Харин та өнийг Христ та намайг хүргэтийм байна, очтгийм байна гэдгээ мэдэх үед эзний хүч бидний дотор хүчтэй болдог. Зовлон дуулаад ядуу ч юм уу өөрийнхөө буруугаас л зовж байгаа хүмүүс байдаг л да. Тэгчээ тэрийг энэ мөхс байдал дотор би хүчтэй байна. Зовд бурхан зовлонтойд талархъя гэж хэлдэг. Энэ зовлон та өөрөө юм нүглээс болж олж эсвэл магадгүй буруугаас хийсэн байж болох. Харин Христийн төлөөх зовлон шал өөр шүү. Тэр ялгаараа гэж үнэхээр хэлмээр. Та Христийн нэрний өмнөөс гавчдаж байна уу? Дурамжлуулж байна уу? Хүнд байдал дотор байна уу? Үнэхээр тэр үед эзний нэг үсэл хангалттай байдаг.
хангалттай байдаг. Миний нэг үзэл миний өндрөл чамд хангалттай гэж хэлсэн. Тэгэхээр яг энэ үед эзний нэг үзлээр дамжуулан Христээр дамжуулан бид нар эзний юм өчдөг. Би хүмүүстэй хамт залбирх үедээ эзний сэнтий юм өчдөг. Заримдаа би зоргтойгоор очдог. Заримдаа би айн чичрэн бүлхэн очдог. Тэгтээ альч тохиолдолд эзний нэг үсэл хангалттай байдгийг мэддэг учраас би эзний сэнтий юм очиж чаддаг. Хүн төрлөختөн болон бурхны хооронд байгаа тэр ган тэр нүгэл гэсэн ангалыг нэг үсэл дүүргэсэн учраас нэг үсэл бидний сул дорой байдлыг гүйцээдэг учраас гүйцэл бодж бид нар эзний юм очиж чаддаг. Христээр дамжуул. Гэр үнхээр эзний нэг үслийг та мэдээд дүрээсээ гэж хүсэж байна. Сул дорой би юу бид эзэнд дээр өөртөө очиж чадахгүй байсан гэдгээ бас хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Бартам цангаа таягдан хаях хэрэгтэй. Энэ үед эзний нэг үсэл таныг бүрхэх үед та жинхэнэ хүчийг олдог. Жинхэнэ нэг үслийг мэдэх үед та эзний өмнө зоригтойгоор очдог. Тэг хүмүүсийн төлөө ч гэсэн та бас цоочлон залбирч чаддаг. Эзэн бурхан чамтай хамт үргэлж байна гэдгийг мэддэг. Чи бурхнаас холдсон шарын бурхан дээр үргэлж очиж чадна гэдгийг мэддэг. Тэг та өнөхөр зоригтойгоор гэдэг заримдаа мүлхөөд ч юм уу. Эзний сэнтий өмнө дээр очиж чадуулах, очиж чаддаг болох тийм үү? Очиул чаддаг тэр нэг үсэлт Христ талархаа. Та бурхнаас хол байгаа бол эзний нэг үсэлт итгээрэй. Христ итгээрэй. Баярлалаа.